Чам чат ирж шít. Аа, шир болно шүү дээ. Аа, харин тийм ээ, би мэдчихсэн, баярлалаа. Чи ямар зэвүү юм. Уус өнөөдөр Широ шинэ ажилд орсон гээд бид хоёр уус уулзах гэж байсан юм л даа. Хүү, Широ. Би Широ мөн үү? Мөн. Штэ. Актив гарден орсон чинь цалин аваад царай зүс ороод. Миний найз байр авч. За. Насаараа түрээсийн байранд амьдарна гэж юу байсан. Тийм шүү тий. Найз нь гоё тайлбарлаад өгье. Манай орон сууцны дээрээс харах юм бол төлөвлөлт нь ийм цэгцтэй. Энд ийм арт, тэнд сургууль, бүх юмтайгаа ойрхон. Миний найз хөөрхөн хүүхэд ичиж. Гүйлтийн талбайтай. Хүүхдийн тоглоомын талбай руу ямар ч машин орж ирэх боломжгүй. Хүүхдэд ээлтэй хот. Монголдоо бараг ганц шилсэн цагтаа ашиглалтанд ордог орон сууц. Йоо. Хадмаар болтол тайлбарлаж шүү анд. Таалагдж байна да. Таалагдж байна. Тэгвэл ипотекийн зээл, ногоон зээл, бартер ер нь бүх нөхцөлөөр өгнө. Тийм үү? Мань нэг зүтгээд үздэг юм уу? Энэ хагас өдөр нээлттэй аягүй гоё өдөрлөг болно заяа. Тэрэн дээр банкны зээлийн эдийн засагч нар ирж бүр энэ ч зээлээ чинь судалж өгнө гэж боддоо. Энд чи тэмцээн уралдаан, хоол амталгаа, вайны сургалт янз бүрийн юм болно. Нэрээ аваад түрээ дээр ир заяа. За. Эхнэр чи яжсан юм бэ? Энэ үү? Би чамд эхнэрээ яаж 10 секундэд олж болох үзүүлэх үү? Аа. Ой, баярлалаа, тэр байж байгаас төхөө. Gotta catch another fight. The apple bottom make 'em wanna bite.